Улсын хурлын дарга зандаж дээр улсын хурлын гишүүн байгаль орчин хүнс хөдөөж хүн байнгын орооны дараа Батжиргал шадар сайд бөгөөд улсын онцгой комиссын дарга амар сайхнаар Төв аймгийн Баян Дэлгэр суманд ажиллаж өвөлжлөлтийн нөхцөл байдлын талаар малчин иргэдтэй уулзлаа. Энэ хүрээнд Төв аймгийн Баян Дэлгэр сумын 2 дугаар багийн малчин Эрдэнэ Натынхаар зочилж малын тоо толгон хорогдолд бэлчээрийн даас хэтрэлт малчтад чиглэсэн нийгмийн үйлчлэгийн хүртээмж хадлан тэжээлийн нөөцийн талаар ярилцаж мэдээлэл солилсон. Баян Дэлгэр сумын хувьд нутгийн зарим хэсгийн атаршсан талбайг тариалангийн талбай болгож эргэлтэнд оруулан хүн амын хэрэгцээний хүнсний ногоог тариалдаг хэмээн орон нутгийн удирдлагууд тайлбарлаж байна. Түүнчлэн бэлчээрийн хомсдол тулгамдаж өвөлжөө хаваржааны газрын асуудал хүндэрсэн гэдгийг малчдын зүгээс ярьж байсан юм. Дараа нь улсын хурлын дарга зандаж шадар сайд амар сайхан улсын хурлын гишүүн сандаг очирнаар Багнуур дүүргийн 4-р хорооны нутаг дэвсгэрт өвөлжөж байгаа малчин өрхөдтэй уулзлаа. Энэ үеэр улсын хурлын дарга малчдын аж амьдрал, малын ашиг шимийг сайжруулж, бэлчээрийн доройтлыг бууруулан, салбарын үйлдвэрлэлийг нэмэгдүүлэхийн тулд малчин өрхийн холбооны эрх зүйн байдлын тухай хуулийн төсөл дамжуулан тогтолцооны өөрчлөлтийг эхлүүлж, цуврал хилцүүлгүүдийг явуулах учраас идэвхтэй оролцож санал сэтгэлээ илэрхийлэхийг малчтаас хүслээ. Чэрийн даац, чэрийн гац ямар байна? Гац нь ер нь урд авч жилийнхаас их мууцсан. Мууцсан уу? Хуучин одоо 2000 оны дундуур одоо 10 даар энэ төр бол чинь бид нар хазангаа чөлөөтэй тойроод намаад авчдаг байсан. 2000 оны үеийн сон одоо бол тэгж хадлаа авах гэм юу болсон. Одоо хоёроо тийм мал их дүндтэй намар зундаа айл өгөх болж ирдэг. Одоо яг үгүй энэ холоотойгаа л ингээд бүгд их шаардлага тийм. Жохон даацлын юм гэдэг жохон муудж байна. Сая сумдаар ч болоо молчод одоо хувиа борлуулж даваа шаарлуулж ганц нэгэрийн бэлчээрийн даас дийлхээ өлөө ингээд бол амтрал явахгүй нэ сайжруулах юм нэ. Олын тоологч нэг сайн дач өсгөөд байгаа юм биш. Нэг амжиргаагаад байгаа л хөрөхгөл тоологоо өсгөөд олохоос биш. Нэг малын гаралтай түүхэд нь болохгүй болохоор махных нь гарсан мөн болохоор тэгэл одоо хонь малынх нь мөн өртгөөд байгаа л ингээд юмний юм мөнэд байгаад өсгөөд байгаа чинь тэгэл тоологоны хүн сөцлөд байгаа л бас нэг дуртад л олон мал таарч байгаа юм. Бас ч тийм биш. Тийм учраас ерөөсөө үндсээр нь бас жоохон өөрчлөлт хийж энэ малчин өрхийн нэгдсэн холбооны төвчлэн мөнгө холбоо гэж байгаа. Тэгээ малчдын нийтлэг эрхийг хамгаалдаг малчны орлого, эрүүл мэнд, нийгмийн асуудал, боловсрол одоо хууч боломжит сэтгэхүрд үүсэж байна. Тэгээ малчин бэлчээр гурвал ийм шүтэн бодлоготой нэг зүйл байгаа учраас энэ гурыг зохицуулсан малчин өрхийн нэгдсэн холбооны хууль гэж бид нар бас хуулж байгаа юм. Одоо бодлоо ажилтнууд нэг юм гээд бизнес эрхлэгчдийн хамгаалж байгаа гэхэл малчин ч маш их баялаг бүтээгч нар байна. Ноол өрхөлт одоо 400-500 сая долларын ноол өлтөрч байгаа. Тэгэхээр мах ширвс ноос ноол өрх юм бол энийг ийм нэг хууль хийж байгаа. Тэгэл хилцүүлэх юм болж байгаа. Энд идэвхтэй болцоо. Цаашлаад бэлчээрийн менежмент хийх түүхий эд бэлтгэлийн нэгдмэл тогтолцоо бүрдүүлэх мал эмнэлгийн үйлчилгээг шин шатанд гаргаж малаа эрүүлж үлснээр экспортыг нэмэгдүүлэх боломж бүрдэнэ гэдэгтээ малчлалын төлөөлөл санал нэгтэй байлаа.